2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа бол хэрэгжих болоогүй юм байна гэдгийг өнөөдрийн томилгооноос ер нь бол харж байна. Тэгээд энэ асар харамсалтай л байна л даа. Учир нь ерөнхий сайдыг өөрийнхөө баг бүрэлдэхүүнийг бүрдүүлээд бас залуу хүний хувьд эрс шинэчлэл хийгээд ажиллах болов уу гэдэг хүлээлттэйгээр таныг ерөнхий сайд болохыг дэмжсэн. Гэхдээ энэ баг бүрэлдэхүүнийг хараад бол танай засгийн газрыг бол дэмжиж ажиллаж чадахгүй байна гэдэг дүгнэлтэнд бол хүрч байна. Тэгээд яагаад вэ гэхээр гайхаад л байна. Ер нь бол Б хоёр одоо сайдаас л асуумаар байна л даа. Таны эхлүүлсэн байсан тэр олон хулгайн ажлуудыг чинь одоо энэ Амарсайхан сайд одоо болох гээд сууж байна. Энэ хүн үргэлжлүүлж явах болов уу? Та энэ дээр юу гэж бодож байна? Бас ингээд 5 жил тасралтгүй ажилласан Жавхлан сайд маань ажлаа өгч байгаа юм байна. Тэгэд үргэлжлүүлээд ажиллах хүн ядахдаа нэг санхүү баланс уншаад чаддаг мэргэжлийн туршлагатай хүмүүсүүд энэ Монгол Ардын нам дотор байдаггүй юм уу гэдгийг би бас гайхаж байна. За, Чойжилсүрэн сайд маань ажлаа өгсөн дээр бол баяртай байна. Одоо ингээд даргаландаа болондоо гээд станц дээр авчираад лам ном уншуулаад суугаад байдаг байдлаасаа нэг гарах болов уу гэдэг бол хүлээлт үүсэж байна. Тэр утгаараа Найдлаа гишүүн маань хэрвээ томилогдох юм бол энэ эрчим хүчний салбар дээр бол эрс өөрчлөлтүүдийг зоригтой хийгээсэй гэж хүсэж байна. Яагаад гэхээр энэ төрийн өмчит компаниуд дээр нь үүрэлсэн энэ ажлын байрны давхардал, хийдэл, ажил хийдэггүй ирнэ цалин аваад явдаг хүмүүсийг цомготгооч гэж Чойжилсүрэн сайдад хэлж байхад үгүй би сайд байхдаа энэ олон хүнийг цомготгож чадахгүй гэж хэлдэг ийм тайлбар тайлдаг байсан. Тэгвэл та очоод энэ төрийн өмчит компаниудын ашигт ажиллагаа дээрэс нь бүтцийн оновчлол дээр нь шууд алхмууд хийгээд явах бэлэн судалгаа бүр тайлангууд юмнууд нь байгаа. Тэгээ тэрийг хэрэгжүүлээд яваасай гэж хүсэж байна. Яагаад гэхээр өнөөдөр манай Монгол улс тулгамдсан нэг номерын асуудал эрчим хүчний асуудал байна. Дулаан цахилгаангүй өвөлждөг болчлоо. Тэгээ байж л бид нар Туулын хурдны замд 2.3 их 80 төгрөг зарцуулна гээд суугаад байна. Учир нь ерөнхий сайд энэ дээр ямар бодолтой байгаа? Энийгээ бас хэлбэл сайн байна. За, ерөнхий сайд хариулъя. За, гадаад орчин геополитикийн нөхцөл байдал ийм байгаа үед гадаад хямралыг бол бид нар дотоод сахилга бат эв нэгдлээр л давж туулах ёстой. Тийм ч учраас засгийн газрын тогтвортой байдал бол надад бас юу юунаас илүү эрхэм байна. Бидний энэ дотоод зөрчил зохион байгуулалтгүй сахилга батгүй байгаа байдлыг гадаад орчин бол ойлгохгүй. Тэгэхээр дотооддоо илүү сахилга баттай хариуцлагатай байхыг одоо бид эрхэмлэх ёстой. За, гишүүд маань бас эрт дүгнээд яах вэ? Би бас тодорхой хугацаанд кабинетаа тэргүүлээд ажиллая. Тэгээ та бүхэн хяналтаа тавь, дүгнэ. Эргэлзэх шүүмжлэх нь бол эрх чөлөөт нийгэмд бол хэвийн үзэгдэл. Тийм болохоор би эрүүлээр хүлээж авна. Ажлаа юутай ч эхэлье. Цаг хугацаанд нь та бүхэнд тайлангаа тавья. 2025-аас 2030 оны улсын хөгжлийн үндсэн чиглэлийг их хурл баталсан. 5 жилийн чиглэлийг би өөрөө бичсэн. Тийм учраас би индикаторуудтай түүгээрээ ажлаа үнэлүүлнэ. Тэгээ энд байгаа кабинетийн гишүүдийг бас та бүхэн харж байгаа. Сайн муу хэлүүлээд улс төр тал үзэж халуун чулуу долоосон л улс төрчид. Тийм учраас нэг сошиалын сенсацаар амьдраад байхгүй урд дахь ажлаа хийгээсэй л гэж би бодож байгаа. Тэгээ амьдрал мэддэг хүмүүс. Манай кабинет бол ид шид их гайхамшиг бол амлаж чадахгүй. Энэ хүмүүс бол эерэг зөөлөн цаг үед огт сайдаар томилогдоогүй. Хамтдаа салхи шуурга сөрж ажиллахаас одоо илүү л гал атгах л хүмүүс. Тэгэхээр улс төрд олон жил чанагдсан ард түмнээсээ сонгогдсон түмэн олондоо ажил үйлсээ үнэлүүлээд дүгнүүлээд ирсэн ийм л улс төрчид. Тэгэхээр нэг сошиалор нэг сенсацанд хөөгдөөд эсвэл нэг хэдэн өдрийн ачаал даахгүй гал ус руу орж чадахгүй тийм хүмүүс байхгүй гэж би бодож байгаа. Тийм учраас хариуцлагатай үед суралцаад байх цаг байхгүй. Тэгээ анхын шатнаас нь авахуулаад бүх төвшөнд төр улсдаа олон жил ажилласан улс төрчид учраас ачаа үүрнэ л гэж би сонгосон. Тийм учраас бүгдээрээ л тойргоос сонгогдсон гишүүд бүгдээрээ л одоо төрдөө багадаа 20-оос одоо доошгүй жил ажилласан ийм л одоо кабинет бүрдүүллээ. Тэгээ би дөрвөн чөлөөлтийн бодлого. Тэгээ тантай би санал нэг байгаа эрчим хүчний салбарыг бол би тэргүүлэх чиглэл болгоно. Тийм учраас бол энэ ногоон хөгжлийн чөлөөлт гэдэг бодлогоо дэвшүүлсэн, их хурл тогтоол гаргасан. Сэргээгдэх эрчим хүчний тархмал өгөө усрыг дэмжих, энэ эрчим хүчний алдагдлаа бууруулах чиглэлээр бол дэвшилтэт үзэл санааг эрхэмлэнэ. Тэгээ өнгөрсөн хугацаанд хийж ирсэн ажлуудаа үргэлжлүүлнэ. Авилгын эсрэг чөлөөлт, эрх зүйн чөлөөлт, эдийн засгийн чөлөөлт гэсэн дөрвөн чиглэлээр одоо хурдтай шуурхай ажиллана. Тэгээ та бүхэн маань бид бас эерэг зөөлөн цаг үе биш. Энэ салхи шуургыг бол даваад ард түмэнтэйгээ хамт гарнаа. Тэгээ та бүхэн бас шүүн тунгаагаарай л гэж хүсье. За. За, би бол их үнэ цэнээр олон үнэнийг илчилсээр ирсэн, сая бас илчилж байгаа ийм улс төрч. Өнгөрсөн хугацаанд далд байсан маш олон зүйлийг өнгөрсөн парламентын үед ил болгосон. Олон ч дайсантай болсон. За, өнгөрсөн хугацаа нийгмийн <coughs> оюун санааг энэ Оюун Эрдэнэ ба түүний ах 15 давхрын дээрэмчид яаж бузарлаж гүтгэлгийн хар одоо ийм зохиолуудаар нийгмийн оюун санааг бузарлаж байсан бэ гэдгийг нотолсон өдрүүд болж өнгөрсөн. Энд би өөрөө улсын ерөнхий сайд байсан. Манай намын дарга байсан. Ийм амьд тороол өөрөө байсан гэдэг. За. Тодруулах уу болцсон уу? За, гүйцэг хариулж. Одоо намайг миний огт уулзаж үзээгүй Баясгалан, Нямжав, Амундра, Сумъяабазар нараас одоо нийлбэр дүнгээрээ хэдэн тэрбум их наядын одоо хулгай авилга авсан гэж гүтгэж бичлэг нь байна. Би өгж гин, яг өгж гин. Тэр хүн юу ч өгөөгүй. А зохиолуудаа үргэлжлүүлсээр байгаа. Тэр хүн хуулийн байгууллагад ямар ч нотлох баримт өгөөгүй. Энийг яах гэж хийсэн бэ гэдэг нь өнөөдөр харагдаж байгаа. Хууль зүйн сайдаас Энхбаярыг л буулгачихвал амь гарах гэж байгаа юм шиг өөр санагдаж байгаа. Сүнс нь зайлцсан. Энд нь одоо манай Ардчилсан намынхан бас одоо битгий тусалчаасай гэж би бодож байгаа. Засгийн газрыг, улсын их хурлыг ард түмэнтэй. За, нэр дэвшигч Мэндсайхан хариулъя. За, Цэнгэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эдийн засгийн нөхцөл байдал олон улсад үүсээд байгаа энэ нойрох дорнод үүссэн зэвсэгт мөрөлдөөнөөс дэлхийн нийтээр эдийн засгийн хүндрэл хүлээж байна. Ялангуяа ойрд одоо шатах туслах материалын үнэ өсөх, тийм ээ. Бодит хүндрэлүүд биднийг хүлээж сангийн сайдаар ажиллаж ирсэн жавхлан сайд маань сайжилсан ковидын хүнд үеийг давж гарсан. Энэ хүний бодлогыг хэрэгжүүлээд цааш нь засгийн газрын бодлогоо хэрэгжүүлээд явнаа. Мэдээж та татвар төлөгчдийн орлогоор бүрдэж байгаа энэ төсвийн зарцуулалт нээлттэй ил тод хариуцлагатай байх ёстой. Энэ зарчмыг барьж ажиллана. За, та бас ерөнхий сайдын танилцуулгаас анзаараагүй юм шиг байна. Миний хувьд санхүү эдийн засгийн дэд сургууль төгссөн эдийн засагч мэргэжилтэй. За, өмнө нь сангийн яамдаа бас төсвийн хөрөнгө оруулалтын газрын даргаар ажиллаж ирсэн. За, мөн одоо төрийн нарийн бичих. За, гүйцэг хариулж. Салбарын сайд болон салбарын төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж ирсэн, төсвийн шууд болон шууд захирагчийг одоо ажлыг өндөр хариуцлагатай ажлуудыг ажиллаж байсан. Тэгээд сангийн сайдын ажлыг ерөнхий сайдад одоо ачааны хүндийг хүрээд энэ ажлыг бол одоо хариуцлагатай хийгээ явах болно. Тэгээд бас танд шаардлагатай бол дараа илүү нарийн мэдээллүүдийг эдийн засгийн үзүүлэлт дээр гаргаж өгье. За. Амарсайхан нэр дэвшигч хариулъя. За, би нэг зүйлийг маш тодорхой хэлье. Хуулийн сайд, хууль зүйн яам, тэр дундаа хуулийн сайд ялангуяа гэмт хэрэг зарга ярихгүй, бодлого ярина. Хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцохгүй, нөлөөлөхгүй ийм шаардлага тавина. Хэрэг илрүүлэлт, мөрдөн байцаах үйл ажиллагаа, прокурорын хяналт, шүүхийн шийдвэр,. Шүүхийн шийдвэрийн ерөнхий газрын үйл ажиллагаа хэнээс ч хараат бусаар ил тод нээлттэй явах. Тэр дундаа шилэн байх. Тэгээд үндсэн хуулиар олгогдсон хүний эрхийг хангах, дээрэс нь хууль хэрэгжүүлэх ийм шаардлагыг тавьж ажиллана. Цаашдаа хэн нэгэн улс төрч улсын хурал төрийн ордонд яллагч шиг, хуулийн байгууллага шиг, мөрдөгч шиг асуудал. За, гүйцэг хариулъя. Битгий ярьдаг байгаасай гэж би бодож байгаа. Энийг бид тасан зогсоох гэж ёстой гэж бодож байна. Хуулийн байгууллагуудыг бие даасан үйл ажиллагаагаа явуулах орчин нөхцлөөр нь би хангаж ажиллана гэж бодож байгаа. Хоорондоо уялдаа холбоотой ажиллана гэж үзэж байгаа. Төрийн ордонд улс төрчид түшээд төрч ёсныхоо эрх зүй төрийнхөө бодлого шийдвэрийг гаргадаг. Хариуцсан салбарын хууль зүйн яам бодлогоо тодорхойлдог. Бусад харьяа агентлаг, шүүх эрх мэдлийн байгууллагууд нь хуулиар олгогдсон эрхээ бүрэн хэрэгжүүлдэг байх энэ зарчмыг хатуу барьж ажиллана. Хууль барьсан хүний өмнө хутга барьсан хүн хүчгүй гэдэг байсан бол одоо утас барьсан хүн хуулийн өмнө хүчгүй болж байна. Иргэний эрх зөрчигдөж байгаа. Улс төрчид өөрсдөө микрофоны ард улсын хурлын танхимд хулгай дээрэм ярьдаг, батлагдаагүй асуудлуудаар бие биенийгээ гүтгэдэг. Хэрвээ гүтгсэн болвол тэр нь тогтоогддог байх ёстой. Шүүх хуулийн байгууллагаар эзэлсэн шийдэгдээгүй болвол хэн ч хэнийг.